Би асуулт асуухгүй хоёр санал хэлье. Энэ соёлын үйл бол маш чухал үйл байгаа. Соёлын яам байгуулагдсан. Хэдийгээр 2019 оны 8 сард энэ хууль өргөн баригдсан боловч энэ соёлын хууль, соёлын яам шинээр байгуулагдсан мэрэгжлийн хүмүүс нь ажиллаж байгаа учраас энэ хуулийг одоо Монгол улсын одоо бүхий л төр үндэсний өв соёл, зан заншил энэ соёлын бүхий л салбарт одоо маш сайн хэрэгжих ийм хууль бол гарах ёстой. Тэгээд хуулийн дээр болохоор Монгол бусад улсын соёл хүч төрн нэвтэрч түүнд залуу үе татагдан дагах явдал газар авч байгаа төдийгүй хотчлт хүн амын төлөвлөл нь үндэсний язгуур урлаг соёлыг уусган өөрчлөх хандлага бий болж байна гэж энэ хуульд тусгасан байгаа. Энэ бол зөв. Тэгээд би урд нь бас мянган орон дээр хэлжсэн. Гэхдээ энэ талаас сэргийлсэн зохицуулж хамгаалсан заалт шинэ хууль дээр байхгүй байгаа шүү гэж. Тэгээд энэ дээр маш сайн анхаарч өгөрөө. Дээрэс нь яг үүнтэй холбоотойгоор өнөөдөр сошиал захин орчин, захин сув гэсэн одоо энэ сувгаар телевиз, ном, сонин сэтгүүл гэхээсээ илүү захин орчинд сайн муу соёл болвол түгэн дэлгэрч байгаа. Тийм учраас энэ талаар соёлын тухай хувьд заавал тусгах шаардлагатай. Энийг одоо энэ сайд өдөртлгүүд ажлын хэсэг анхаараарай. Өнөөдөр гэртээ суужгаад зүгээр дэлхий танигдсан дуучин болж байна, тийм ээ. Цахим орчинд бол өнөөдөр бүхий л харилцаа явж байгаа. Тэгээд соёлын яам бас энэ тусгай зөвшөөрлийн асуудал, телевизүүдийн контентын асуудлууд дээр одоо цахим контент дээр одоо чаддгүй маа гэхэд телевизийн контентууд дээр энэ одоо хүүхдийн хүмүүжилд сөрөг нөлөө үзүүлж байгаа садар самуу шашны гаж урсгал, буруу үг хэллэг, арх дарс масууруулах бодис сурталчилсан энэ контентууд, соёлын гэгддэг энэ контентуудыг та нар яаж хянах юм бэ? Энэ дээр ямар хяналт байх юм бэ? Зарим улс оронд харилцаа холбооны зохицуулах хороноос одоо манай улсад өгөгддөг энэ телевизүүдийн тусгай зөвшөөрлүүд нь соёлын юм уу боловсролынхаа яамн дээр энэ эрх нь байж идэг аа. Тэгэхээр энэ жишгийг бас цаашид та нар маань анхаарч болох уу? Энэ телевизийн контентууд дээр анхаарч болох уу? Энийг хуулиндаа яаж тусгах вэ? Энэ дээрээ бас анхаарч өгөөч. За дээрэс нь миний одоо бас байнга хэлж байгаа энэ хүний хөгжлийн цогц бодлогыг Монголд бий болгоход, боловсруулахад энэ бидний энэ батлах гэж байгаа соёлын хууль өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа шинээр байгуулагдсан соёлын яам чухал үүрэг оролттой шүү. Тэгээ энэ дээр бол асуулт асуугаад хангалттай хариулт бол авч чадахгүй байгаа. Тэгээд та бүхнийг бас энэ одоо хууль дээр нэгт нямба ажиллаж энэ хэлсэн саналуудыг сайн тусгаж, сайн судалгаа хийж одоо нямба нэгт ажиллахыг хүсэж байна. За, чулуусад хариулъя. Тэгээд асуулт гарлаа. Гэхдээ асуулт асуусан шүү дээ. Контент дээр юу гэж бодож байна? А тий. Цаашдаа яаж ажиллах вэ? Баярлалаа. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Саналыг бол одоо ажлын хэсэг дээр бас ярилцах болно. Энэ соёлын үйл ажиллагааны тавих хяналт хязгаарлалтын 23 дугаар зүйлд түүний 6 7 8 дээр тодорхой заасан байгаа. Нэг IB-ийн олон нийтийн төлөвөөс үзвэр үйлчилгээний газар арилжааны үндэсний төлөвөөс одоо ямар бодлого үйл ажиллагаатай энэ контент юун дээр одоо хяналт тавих вэ гэдэг асуудал байгаа. Таны хэлж байгаагаар одоо холбогдуулж хэлэхэд бол энэ зохицуулалт нь өөрөө харилцаа холбооны одоо зохицуулах хорон дээр одоо явж байгаа. За, захим бийг бол одоо хэрхэн хянах тухай бол тодорхой заалт бол ороагүй. Гол нь энэ үзүр үйлчилгээ, олон нийтийн телевиз гэсэн энэ үндэсний телевиз энэ дээр одоо ямар байдлаар явах вэ гэдэг энэ заалт орсон. Тэгээ бусад саналыг ажлын хэсгээр танилцуулагдаж яригдах баха. Баярлалаа. За, одоо Улсын хурлын гишүүн Аав